Ξέρει όμως αυτό, ξέρετε. Μόνο. Άνια, άνια. Сайн байна уу? Мега Твизинг а үзэгч та бүхэндээ Ардын Увьсгалын баярнаа их баярнаадмын мэндийг дэвшүүлье. Ингээд бид нар Улаанбаатар хоттой одоо хүн 7 өдөр рүү ирж байна. Тэгээд өнөөдөр олон насны морьдод уралцсан байх хэрэгтэй. Тэгээд бид нар одоо энд найзынхаа бас уяаруу хурдан морины уяач найзынхаа уяаруу ирж байна. Ише харуул хүйтлэн байгаа юм байна сан. Тэгээ үнээр экорн план дэлгэр сайхан наадам болж байна. Баг зэргийн бороо орж тоос дараад тэгээд нар гараад үнэхээр гоё үзэсгэлэнтэй маш сайхан цаг агаартай маш гоё баяр наадам болж байна. Тэгээд та бүхэндээ баяр наадмын мэндийг хүргэе. Тэгээд дэлхийн өнцөг болон бүрт байгаа Монголчууд маань дор бүр нэ ус байгаа ус орон бүртээ сайхан наадж байгаа гэдгийг бас гэдэгт итгэж байна. Тэгээ бас фейсбүүкээр ч гэсэн Европод болон Солонгост байгаа монголчууд маань наад маягаар харсан. Тэгээ та бүхэндээ бас дахин баяр наадмын мэндийг хүргье. Тэгээд эх орондоо ирэх нэр ямар гоё вэ гэдгийг та бүхэн маань мэдж байгаа тийм ээ. Тэгээд үнхээрийн өндөр нь хөвтөл өөрийн тийм ээ. Хурдан барьны тоосн хүртэл минийг санагддаг нэрэн сайхан эх орон байна. Үргэлжид мандан бадар болтгоо гэж ерөөсөөр баяр наадмаа ийхүү үдсээр явж байна. Бид нар одоо ингээд хүйтлэн одогт найзынхаа уяруу явж байна. Баярлаа. Чиг чиг койсто. Тат. Лекси. Бид үри чаахгүй жигээрэж. Ахин аваад үзээ. Чаа унаа эсвэл чаа унаа. Кио хөөх.